гаруй хайлт байдаг. 80 оргил 5971 онд авиржсэн. За Монголынхаа 4000-тай оргилудад авирсан. Тэгэхээр нэлээд төсвөр хатуучд шаарддаг энэ спортоор та яагаад хичээлэх болсон юм ер нь? За найз наар ойр дотныхонтой бас нэлээн явсан баг. Ер нь зүгээр яг энэ дээр ингээсийн даргын нөлөө байгаа шүү. За. Ингээсийн дарга чи өөрөө ууланд явчихвал хүн амт нэг ууланд явъя л да гээл. Тэгэл бас уул руу чирсэн тал байгаа. Гэхдээ тэрнээс өмнө бол том уулууд дэвэрдэггүй жижиг уулууд бол тэрцээ тэргүй одоо хөдөө явах дуртай юм чинь хөдөө явдаг байсан. Тэгээд том ууланд 4000-аас дээш, 5000-аас дээш оргилууд бол бид нар бас хамт явж байсан. Тэгэхээр спортын мастерын болцол хангацсан та? Яг болцол гэдэг талаас хангацсан юм байна лээ. Тэгээд зүгээр аваагүй. Аваагүй. Нэр хэлэх хэрэгтэй юм байна шүү. Ол спортынхантай хэлий байц. Манай нэг гавь атчих юм билээ. А өсхөөр алтраа аднартай хэлэх хэрэгтэй юм байна. Тэгэхээр одоо бол та мастерийн болцлыг хангацгаа гэдэг нэхэд авах юм ба шүү дээ. Авах хэрэгтэй юм байна. Дээр нэг өсхөөр эднэртэйгээ яриад ирсэн. Өсхөө надад тэгж хэлжсэн. Би өсхөөг одоо Монголын 8000-тай оргилуудын одоо ганц том эзэн нь одоо гал өсхөөг махцсан чи өсхөө зөрүүлээд намайг та чин кайлас авирсан юм байлээ шүү дээ. Тийм гэл гсэн чи би кайлас авираагүй гэдэг. Тэгэхээр та намайг нэг юмараа давтсан байна. Миний хүрээгүй оргил та хүрдсэн байна гэж тэгсэн. Тэгэхээр би бол өсхөө аврагыгаа хүрээгүй одоо өсхөөр гавьяатыгаа хүрээгүй оргилд хүрдсэн байгаа шүү. Тэгэхээр таны зүгээр овг нэр их сонирхолтой санагдсан. Юу хэрэг гүжир овгт намдгийн бат цэрэг гэж. Тэгэхээр гүжир ов гэдэг нь ямар учиртай? Бас бат цэрэг гэдэг нэрийг чинь бас хэн өгсөн юм бэ? Тийм гүжир за зарим одоо түүх сурвалж зарим юмнууд дээр одоо хүжир, хажир гэдэг бичсэн байгаа юм. Тэгвэл энэ Монголын эртний овгуудын нэг одоогийн энэ Өвөрхангай аймгийн Хойтлын сумдад байдаг. Тэгэхээр энэ овгийг миний одоо авга уул нь тэр авга маань хүрчин гэсэн овг авчээснэ. Уул нь манайхан гүжир гэсэн овгийнх нь юм байгаа юм да. Тэгж одоо ярьдаг байсан юм да. Гүжирийнх нь л гэдэг байсан юм байгаа юм. Тэр сүулт нь ийм болсон гэж яриад. Энэ жамц гэж миний аав яав. Аав бол надад арай одоо овг могон хэлж амжилгүй нас орцсон. Гэхдээ аавын үед бол бас овг яригадад эхэлсэн байсан. Аав бол совгасаа мэддэггүй байсан. Тэгээд би дараад нь бас нилээн архив юмар үзэж хайж ээж тэгжээж одоо овгийнхаа энэ юу овга гаргаж авсан юм. За батцэрэг гэдэг нэрний тухайд бол ер нь яг нарийн дээр баг тохиолдол юм байна. Манай 1-р ангийн багш одоо багш маань өөр хангай 12-т сурж амьдарч байгаа. Энэ намайг 1-р ангид сурах гэдээ ороход би нэрээ хэлэхгүй юу. Тэгэл одоо Батцэрэн гэдэг нэртэй байхгүй юу. Батцэрэн гэж хэлсэн чинь намайг дараад нь Батцэрэг гэдээ дуудчих. Тэгээ би одоо цэцэрлэгээр ерөөсөө яваагүй их бүр гिचмхи хөөхт байхгүй юу. Тэгээ өөрийнхөө нэрийг засч хэлэхгүй дуул суугаал гэсэн чинь ангийнхан намайг Батцэрэг гэж дуудаад тэгээ би гэрте ирцэн хойноо тэгж хэлсэхгүй би одоо өнөөдрөөс аваад Батцэрэг гэдэг нэртэй болсон шүү гэж лавж гэдэгс чи юу гэсэн үг вэ чи яхараа ингэдэг гэсэн чи манай багш намайг миний нэрийг солицсон гэж хэлэхгүй юу гэсэн чи гэрийнх нь нэг жахан гайхацгааж ирэл тэггүй яад энэ чинь гоё нэр биш тэг манай аав тэг Батцэрэг гэл нөхө багшин тэгж нэрлээд найзууд нь тэгж нэрлсэн бол яг ламын нэр чинь Батцэрэн шүү тэгвэл одоо ингээд хамт олноороо өгсөн нэр юм бэ шүү дээ тэр чинь аав өөр зөв зөв их наав